За бүгдээрээ сайн бацхан уу? Энэ үеийн төрлий. Өнөөдөр 2020 оны 5 сарын 12-ний өдөр байгаа. Өчигдөр шөнийн 3 цаг 10-20 минутны үед бол халуун болсон байгаа. Энэ бол маш их түүхэн үйл явдал болж байгаа. 4 жилдээ нэг болдог. Давтагдшгүй түүхэн үйл явдлын бид бол одоо гэрч боллоо. Ингээд та бүгдэд хаалганг лайв хийсэн маш олон тийм криптотой холбоотой дэмжигчд бол бичлэг хийж тавьжсэн. Ингээд хоорондоо ярилцаж энэ талаар сан сэтгэлээ сольжсэн байгаа. За бид өчигдөр смарт трейдийн бичлэгийг тавьсан байгаа. Арилжааны стратегийн талаар. За зарим хүмүүс нь YouTube мэдээллийн сугаар асуулт тавьж байгаа. Энэ цаашдаа яах юм бэ гэд. За трейд койныг бол биднес бол өөрө бүтээгдэхүүнтэй юм төсөл гэж харж байгаа. Нэгэсэн до бид Happy 24 клуб бол бүтээгдэхүүнтэй төсөл рүү их анхаарал тавьж ордог. Энийн нэг жишээ нь бол BAT байгаа биднес ярьжсэн Pre Browser гэд. А нөгөө нэг нь болохоор одоо энэ Trust Wallet Token байна тийм ээ. Ардаа заавал нэг суурьтай хүний хэрэглээ үүсгэдэг юм бүтээгдэхүүнтэй төсөл рүү орох зүгээр юм болов уу. За бид энэ дээр хөрөнгө оруулах жил илүүтэй болсон байна. Өмнө нь бол биднес бол энэ смарт трейд софт бол арилжааны крипто арилжааны софтн дээр арилжаа хийжсэн. А компани бол энэ нийтийн хэрэглээ масс хэрэглээ болох гэдэг энэ ботыг одоохондоо гаргацсан байгаа. Компани бол бүтээгдэхүүнтэй. За энэ софт вэ? Одоо дараагийнх нь бол энэ бот ороод ирж байна. А нөгөө нэг бүтээгдэхүүн нь бол энэ виза карт орж ирж байгаа шүү дээ. Та бүгд танилцуулсан ихнийх нь виза картын дээр бол компани бол мэдээж тодорхой зөвшөөрөл хууль эрх зүйн банкны ч юм уу тодорхой зөвшөөрөл өгдөг байгууллагаас зөвшөөрөл авах бах 21 оны эхний өдөрт бол виза карт гарна. За хүмүүс энэ трейд койноро яах юм бэ гэж хэлээ. За трейд койноор яах вэ гэхээр компани тавьж байгаа мэдээлэл бол дотоод мэдээлэл энэ удирдлагуудын зөв явж байгаа. Америкийн нэг компани бол хөрөнгө оруулалт хийсэн. Энэ стратегийн хөрөнгө оруулагч байгаа. За энийг бол миний таамаглал энэ виза картын хэрэгжүүлэх ажил дээр ажиллаж байгаа гэж харж байгаа. А нөгөө төгөр энэ бараа үйлчлэгээ ч юм уу тодорхой хэмжээний төлбөр гүйлгээ хийхэд бол трейд койныг хэрэглэх юм чиглэл барьж байгаа юм билэ. Тийм ч учраас нэг виза карт гаргаж байгаа. А нөгөө нэг нь бол арилжаа хийдэг ботн дээр ч юм уу софтвер арилжаа хийх сонирхолтой хүмүүс бол энэ төсөлд хамрагдах юм боломжтой байгаа шүү. Тэгэхээр компани нийтийн хэрэглээ болгох, өргөн хэрэглээнд нэвтрүүлэх трейд койно, виза карта мөн төлбөрийн хэрэгсэл болгож санхүүгийн одоо тодорхой хэмжээний гүйлгээний хэрэгсэл болгох ийм зорилттой байна гэж бид харж байгаа. Зөвхөн энэ бирж хооронд арилжаа хийдэг ч юм уу хашин дээр тоглодог хэрэгсэл биш, тодорхой үнц нөөсгөхийн тулд энэ төслийг нэлээд хүчтэй, өтвөртэй цаг хөрөнгө зарж ин хөгжүүлж байгаа гэж харж байгаа. Тийм учраас та бүгд энэ манай энэ санал болгож байгаа трейд смарт трейд төсөл рүү оролцороо. За койны тоон нь болохоор 7 тэрбум 200 сая байгаа. За арт койнтуу та нар харьцуулаад үзэж болно тийм ээ. Ямар хөв төшөмж өвж जैन, хэр хөрөнгө зарж जैन, ямар бүтээгдэхүүн байна гэд. Гэтэл одоо бирж дээр гараагүй байхдаа хурдл бото гаргацсан бид энийг хэрэглээд тодорхой хэмжээгээр арилжаа хийх боломжтой юм байгаа. Сарын өгөөж нь одоогор нэг 5-13-4% байгаа. За дунджаар нэг 5-8% гэдээ бол ойлгож байгаа сартаа. За тийм учраас та бүгд энэ анхаарад манд бидэнтэй нэгдэж ажиллах энэ төсөлд оролцох хүсэлтэй бол биднээсээ өгч байгаа юм хаяг та бүгдэд энэ мэдээллийг өгж байгаа хүмүүстэй харьцаад мэдээлэл авах боломжтой шүү. За 8 сарын 24-нд анхны бирж дээр гарна LAT token дээр. Одоо ханшин нэг доллар 7 центтэй байгаа. Ингээд нийт 5 бирж дээр гарах юм байлээ. А энэ ондоо ч юм уу ойрын одоо бирж дээр гарсан 8 сараас хойш бол нийт 20 бирж дээр гарна гэж үзэж байгаа. За энэ юу харуулж байгаа гэхээр мэдээж олон нийтийн хэрэглээ болох гэж байна. Нэгд хоёрт эхэлж энд хөрөнгө оруулсан энэ смарт трейд койныг дэмжигчдийн оруулсан хөрөнгө оруулалтыг үн цэнэгүй болохгүй юм үйл ажиллагаа явуулж байгаа. За Америкийн компани бол энэ дээр би бас цогц цогц дурдсан.
хөрөнгө оруулалт хийж байна. Стратегийн хөрөнгө оруулагч. Тэгээд энэ бирж дээр гарах юм IEO-го гарах байх тодорхой хэмжээгээр за энэ дотоод мэдээллийнхаа шугамар ирж байгаа зарим нэг мэдээлэл нь яг ямар компани хөрөнгө оруулсан гэдгээр нь бол хамаагүй хэлж болохгүй байх. Ягаад гэвэл энэ маркетингаа нийтэд цацгаас өмнө олон нийт ингээд гаргахчул компани одоо бодож байгаа бодлого буруугаар нөлөөлн хүрчихүү болно. Иймэрхүү учир бид бол нэрийг хамаагүй дурдж болохгүй байна. За 7 тэрбум 200 сая 7 тэрбум 200 сая смарт трейд койнго бирж дээр гарсны дараа тодорхой хэмжээнийх нь койнуудыг бол устгалд оруулна. Шатаан. За энэ бол маш зөв гэж үзэж байна биднес. Ягаад гэхэлэр энэ үн цэнийг алдагдуулахгүй энэ төслийг ихэнд нь тэмцсэн хүмүүсийн хөрөнгө нь одоо үн цэн нь анх оруулснаасаа одоо буурахгүй ийм маркетинг хийж байгаа. Тэгэхээр бирж дээр гарсны дараа 7200 саяас хэрэггүй уснуудын шатах үе чигсалаас гаргана гэсэн үг. Тэгэхээр тоон цөөрөөд үн цэн нь хадгалагдана. Мөн үн цэнийг хадгалах өөрөөсөө маркетинг одоо энэ бодлого стратеги бол маш сайн хийж байгаа шүү компани. За ингээд дараагийн бичлэгийг биднес тавихын өмнө ийм өмтгөл хэллээ. Бидэнтэй хамтарч ажиллах сонирхож байгаа хүмүүс бол холбогдож энэ мэдээллийг өгч байгаа хүмүүсээр дамжуулж холбогдож болж байна. Биднесийн сошиал сүлжээгээр хандчихлаа шүү. За Америк, Япон, Солонгос эднээс хүмүүс хандчихлаа. Зарим нэг хүмүүс нь хаана байдг нь мэдэхгүй бидэнтэй ярихгүйгээр энэ бото аваад одоо энэ бол бас яг хуу хүмүүсийн сайн чанар л да. Өөрсдөө юм сурч яана орж яа. Тэгтээ мэдчихэе хүмүүсээс ингээд асууж зөвлөлдөөд би ингээч шүү. Энэ лүү хөрөнгө хийх чинь яавал зүгээрээ гэд асуул бас хөрөнгөө арай өр ашигтай зарцуулах юм болов уу гэж бодож байгаа учраас та бүгд асуухгүйгээр ингээд ямар нэгэн линк аваад хөрөнгөө оруулахгүй байхыг анхааруулж гэн. За ингээд ээлжид бичлэгийг та бүгд үзээрэй. Тэгээд асуух зүйлүүд битэнтэй холбогдож асууж болноо.